За, яг өнөөдөр энэ тоглолтыг оролцуулахгүйгээр плей-офф эхэлсэн бол Knights цогтой BCH Knights цогтой эхний шатанд хов чангарууд таарах байсан. Гэхдээ одоо хоёр тоглолтоос нь хамаарч өрсөлдөгчийн шийдэгдэх болно. Эхний давуу толгойг За, нүрэн шугамаас Энхтөр бөмбөг тоглолтод оролцуулсан Инх амар завшин дээр суулгацсан олон зай шидэлт амжилттай болсон. Тоглогч тэр алдаа засах нь харъя. Ярос дундын зай шидэлт амжилттай авснаар багийнхаа эхний оноог авсан. Нэг хамгаалагч аргалаа явчихна. Довтлогоо оновчтой болсон. За, Маргадын хувьд бол өөрөө хурдтай залуу тэсрэлттэй маш олон ирээд байна. Маргад. За, зүүндээ яваад орсон Богтой контактлсан. Чожин сөрөнгээ Маргад нэмэлт шидэлтийг гүйцэтгэхээр болжээ. Рост бөмбөг өгөхгүй чадахгүй байгаад байгаа. Цогтын Отгонжаргал 3 онооны шидэлт нь оновчтой болсон. За, түрүүний асуултын хариултыг бид бүхэн мэдлээ, ортол нь шидлээ. Болсонгүй инх амар дахиад зүсээд орсон маш гоё үеийн ажиллагааг үзүүлсэн. Солгой төгсгөл мэдрэмжтэй байсан байгаа. Зөрөөд орсон довтолгоо оновчгүй хоёр дахь боломжийг үүсгээд 2 оноо Кнор бол PL авлаа. За, буцаа хурдан довтолгоонд Батуйг өөр гэсэн довтолгоо оновчтой 2 оноо. Довтолгооны цаг дуусч байгаа. Золжаргал. За, өндөр хамгаалагчдын эсрэг их гой далсан довтолгоо амжилттай. Үр нөлөө багасгах гэсэн үг. Шүгэл хугарсан Golden Ending дамжуулалт Маргад дээр ирсэн. За, голд Эрдэнэлээ байсан. Гэхдээ өөрөө нэг зай амжаад их гой зай үүсгэсэн. 3 оны шидэлт амжилттай. За, hand off дээрээс Батуйгт бөмбөгийг хатгуулаа баруундаа яваад орсон. Алзайгийн Батуйг багийнхаа 16. Бүсгүй хөргсөн довтолгоо оновчтой болсон 2 оноо. Нэг тэмүүлэн Эрдэнэ 3 онооны шидэлтэнд оновчтой болсон. Туршлагатай тоглогч тий гурван гадаа зогсно. Пел ирнэ. Доор зай гарна. Бүсгүй маш өндөр байдлаас довтолгоог оновчтой болгож чадсан. Исламны нөгөө талаар дайраад явсан Батуйг дундын зайн шидэлт нь оновчгүй хоёр дахь боломжийг үүсгэж чадсан. Довтолгоо оновчгүй гурав дахь боломжоор 2-1 явсан. Маргадын дамжуулалтаар Бен Стивенс бөмбөгөө алдлаа. За, энд буруу залт болжээ. Бөмбөгөө алгасан. Инх амар шидэлтэн дээр сувс гарсан 3 оноо шидэлтэн амжилттай авснаар тоог тэнцвүүлсэн. Босоод ирсэн. Довтолгоо оновчтой болсон. Ялч зай гарчлаа. Энэ үед бишрэлт металл Инх амар суулгарцсан да хамгаалалт бол хоцорсон. Ийм том зайг юу гэж алдах вэ? Тэр ороод оноо авчаад байгаа даа. За, их гоё хараатай дамжуулалтыг гаргасан Отгонжаргал завчин дээрээс 3 он шидэлтэн амжилттай. Дамжуулалт. За, энэ тэр гоё өгцөндөө довтолгоо алдсан. Хоёр дахь боломжийг үүсгээд 2 оноог төгөлдөр авч чадсан. За, бунт хийгээд явсан довтолгоо нь оновчтой болсон. Маш өндөр байдлаас оноог авлаа. За, контакттай Маргад за хөл дээрээ ажиллаад Стивенс үлдээсэн хөөргөд явуулсан довтолгоо амжилттай. Ready Ross баруун татаад 3 онооны шидэлт нь оновчтой болсон. За, шидэлтийг тооцсонгүй өөрт нь довтолгооны алдаа. Маш олон зайнаас 3 онооны шидэлт нь оновч болсон. За, доор аваад Нор Пел 2 оноог авлаа. Байдлаас Маргадын хувьд бол өөрөө дайрчих гээд идэв шүү. За, маш өндөр самбарцсан мэдрэмжтэй байлаа. Пелийн гарыг бүсийн өрсөлдөөг сонирхолтой байгаа. Түүнээс гадна одоо дээшээ гарч ирэх хөгжлийн лигийн плей-оффын тоглолт. Рейли Росс баруун давж ороод Отгонжаргал руу гаргасан холын зай шидэлт нь амжилттай болсон. За, Маргад бөмбөг дуудаад авсан 12 онооны зөрүүтэй тоглолт. Маргад гар давуулаад дундын зай шидэлт амжилттай болсон. Металлургийн тоглолтын довтолгооны гол үзүүлэлтүүдийг харуулж байна. Довтолгооны бага байгаа юм байна. Дундын зайн довтолгоо оновчтой болсон 2 оноо. Одоо их хэцүү довтолгоонуудыг хийгээд зөрүүд металл боломж үүссэн хэвээр түүнийг нь чойжс өрөнгө Маргад. Заслан аваад Рейли Россын шидэлт нь оновчтой болсон. 3 оноо, хувийн 20 дахь оноо. Довтолгоо оновчтой болсон. Пок 2 оноо авлаа. Нүгэн буцаад хурдан довтолгоон шилжсэн. Батуйг түрүү нэг алдсан. Энэ удаад довтолгоо оновчтой болгосон. Багийн 59 Батуйг контакттай дайраад орсон Азагийн Батуйг. За, инх амрын эсрэг. Сачар давуулж өгсөн их тэмүүлэн завчин дээрээ сул явуулсан 3 он шидэлт амжилттай. Бөмбөг эсрэг багийн бүс рүү орж ирсэн Маргад Покийн эсрэг ямар гоё хөдөлгөөн байж хойж сөрөнгийн Маргад. За, ховын ур чадвар ямар Өсгөр алхам тийгээд явсан довтолгоо оновчгүй нэмээд Пок 2 он авсан. За, ингээд барай дуусах юм байна үзэгчид ээ. Бишрэлт металл баг. Улирлын хамгийн сүүлийн тоглолтоо ийслээ. Сүүлийн 3 жилийн финалист баг, үндэсний дээд лигт финалж байсан баг. Энэ улирал тэгээд улирлын эхлэлээс хойш л бүх зүйл их тааруу байсан. Гол тамирчдаа алдсан. За уг нь маргадыг нэгтгсэн. Сэн боловч тусыг эс боллоо.